За сайн байцгаана уу? Ариун санаа байна. За айлын болгон ар зайсан будаггүй нэг галтайсан бичлэг хийж явах уу гэж удаад нүрээ буудаад хүрээд ирлээ. За ямар ч нэг юмрхүү хөөрхөн байгаа зү. Гэжгүй. За ер нь хүн биш тэ тийм нэг хөөрхөн байгаад шаардлага байхгүй. Хүн зүгээр л өөртөө тодорхой хэмжээний тэ за нэг нүүрний хэсэгт ямар нэг тэр жон сэтгэл дундуур одоо хэсэг байх юм бол тийм эрг айтан будаал ингээл өнгөлөөл явчих хэрэгтэй. Ерөөсө хөөрхөн бах ямар ч шаардлага байхгүй. Ерөөсө хөөрхөн байгаад хэрэггүй гэсэн үг. За өнөөдрийн хомчлэгээр маш удаан хугацааны дараа болсон явдал ярих гэж байна. За би танарт хэлсэнчлэн миний болсон явдал бол хүү амны хэрэг тийм аллаг гэмт хэрэг инээ тэрэ бол биш заяа. Зүгээр ингээд сургамжид үйлдэл. Хүний амьдрал дээр ийм болж болдгийм үү? Ийм юм бас байд юм уу? Яг иймэрхүү мэдрэмж төрүүлэх үйс тиймэрхүү болсон явдал. Миний яг өмнөх одоо бичлэгүүдийг үзсэн бол солонгосын нэг амар одоо бараг л хамгийн их сабтай тийм одоо ютубер байдаг байхгүй юу? Яг ингээд үзэгчдийг урьж ингэж болсон явдлуудыг яриулдаг, аимшиг юм яриулдаг тийм. За тэндээс би нэг ер нь бол би ингэж чөлөөт цагаараа ингэж юм хийж явахдаа, дасгал хийж явахдаа, гэр орноо цэвэрлж явахдаа тэрийг ингэж тавьсан сонсоол гэж яддаг байхгүй юу? Тэгээд яг миний сэтгэлд бүр ямар балер юм бэ гэж үлдсэн нэг зүйлээс. Энэ нь болохоор ингээд сайн найзуудын хооронд болсон тийм үйл явдал байхгүй юу? За шууд хэрэгтэй орцгооч. Нэг хоёр охины талаар ярих болно. За нэг охиныг нь хэдүүлээ Ариуна гэд нөгөө охиныг Санаа гэд явчих заяа. За Ариуна Санаа хоёр охины хувьд бол энэ хоёр дунд ангид танилцж байсан. Нэг ангийн маш сайн найзууд. Ариунагийн хувьд бол ингээд ээж аав нь айгу боломжтой айлын ээж нь нэг тийм их сургуулийн тийм одоо багш аав нь болохоор ямар нэг тийм компани захирал ерөнхийдөө айгу их мөнгөтэй айлын ганц хүн баггүй. Санаа охины хувьд болохоор ерөөсөө ингээд ээж нь төрхийн өндөрлөөр нас бараад ээжгээ харж суудаад байхгүй. Тэгээ аавтайгаа хойлох намд амьдэрдэг. Аав нь тэгээд ерөнхийдөө жоохон архины хамааралтай тийм хүн. Одоо ингээд солонгос улсууд болохоор жоохон ядуу айлын ч юм эсвэл царай муутай ч юм уу жоохон боломжгүй тиймэрхүү номын хүмүүсийг амар их дээрлэгдэг тийм одоо үзэгдэл ерөөхдөө айгүй тийм нийтлэг байхгүй. За санаа охины хувьд бол царай нь айгүй хөөрхөн байсан. Гэхдээ мөнгөгүй ингээд олигтой бусдтай адилхан хувцалж инээ тэрэ болж чаддаггүй. Ариун охины хувьд болохоор яг царай мараа нь бол тийм хөөрхөн бол биш. Гэхдээ амар баяалаа өөртөө амар ихтэй охин. За тэгээд санаа охин болохоор 10 жилдээ ингээд дунд ангидаа ангийнхандаа ингээд амар их дээрлэхүүлдэг байсан заяа. Ингээд ангийнхнаа ингээд галтар бултар ядуу мадуу ингээд идэж уух юм бүү нэ тэр гэдэг нь амар их доромжилдог. Тэр үед ингээд Ариуна охин болохоор санаа охиныг очиж өмөрөөд та нар ингээд бойлоо ингээд бити хүүхд дээрлэгээдээ бит хоёр найзууд энтер гээд ерөнхийдөө тэр үеэс хойш тэр хоёрын ингээд нөхөрлөл нь эхэлж байгаа. Айгуу сайн найзууд. За хэр хэмжээний сайн найзууд байсан бэ гэхлээр ингээд нэгэндээ орж ингэж хонж өнждөг ингээд хоёрлынх нь ээж аав нь ч мэддэг болцсон айгуу тийм гоё найзууд байсан. Ер нь бол хорвоо дээр ингээд тэр хоёроос өөр хүн байхгүй юм шиг амар тийм найзууд. За мэдээ цаг хугацаа явна. Нэг өдөр санаа охины аав нь автобуслаар нас барчдаг. Тэгэхээр санаа охин шууд ингээд асрамжийн газар л явах хэрэгтэй болдог. Гэхдээ Ариун охины ээж аав хоёр нь Ариунатай ярилцсан эцэс санаа охиныг гэртээ дагуулж ирээд хамтдаа ингээд амьдрахаар болдог. За тэгээд хамт амьдрдаг болж эхэлснээс хойш ерөнхийдөө Ариун охин санаа охин хоёр маань яг ижилхэн хувцлаад, яг адилхан дугууланд явдаг, яг адилхан хичээл сонсдог. Ер нь бол яг их рүүчил болсон байсан. Бүх зүйл нь адилхан. Тэгээ ерөнхийдөө тэгэж явсаар 10 жилээ төгсөх одоо үеийг ирдэг. Ариун охины хувьд бол угаасаа мөнгөтэй айлын хүүхд учраас их сургуультай ямар ч асуудалгүй яваад орчиж байгаа. За тэгээ санаа охины хувьд болохоор ингээд хичээл номдоо ер нь л дайггүй сайн байсан. Тэгээ их сургуульд ормоор байсан ч гэсэндээ ингээд олон жил ингээд айл толгоо орогдсон өөр ингэс юу ч хүү яг ийм учраас за би юуны төрөнд ажил хийгээд өөрийнхөө сургуулийн төлбөрийг олоод тэгж яагаад ингэж яах хэрэгтэй юм байна. Сурж боловсрох хэрэгтэй юм байна гэсэн зорилгыг бол тавьдаг. Тухайн үед бол Ариуна охины ээж аав хоёр санаа охинд бол хэлж байгаа. Санаад ингээд ах эгч хоёр нь ингээд сургуулийн төлбөрийн төлөөд өгчөө ингээд цаашдаа ингээд ирээдүйд ингээд баг багаар ингээд гой төлчөд болно шүү дээ. Санаа бол ерөөсөө ингээд үгүй би ингэж одоо ингээд айгу олон жил хоёрын гарыг хараад амьдэрсэн. Дээрэс нь одоо л би хангалттай өөр ажил хийгээд мөнгө олох хэмжээний настай болсон. Тийм учраас өнөөдөр хүртэл намайг ингэж хижээж өсгөж ингэж гоё байлгасанд баярлалаа гэд гэрээсээ гараа явдаг. Мэдээж ингээд те өнгөрсөн хугацаанд айлд ингээд олон жил амьдрна гэдэг чинь тодорхой хэмжээнд л ингээд хүний ая тал харах ч юм уу ингээд те байсан л байгаа. Тийм учраас санаа охин шууд үйлдвэрт юм санаасаа байртай хоолтой тийм үйлдвэрт ажилд ордог. Санаа охин яг ямар хуу байдлаар ажиллаж исэн бэ гэхэлэр
би ингээд ядраад ухаан алдаад унчихгүй л бол би өлсөөд өгчихгүй л бол би ажилласаар л болно, хөдөлсөрлөх болно. Яг ийм зарчмаар ажиллаж байсан. Тухайн үед ингээд Солонгос болохоор ингээд за чи хэр их хийж ин тэр хэмжээгээр мөнгө аваад яв гэдэг байсан. Одоо л яг хуу цагийн ингээд тодорхой хугацаа бол байгаа. Тэгээ тухайн үед өдрийн 16 17 цаг ажилладаг. Ерөөсө 4 5 цаг унтдаг. Тэгэж нэлээд шаргуу ажиллаж байсан. Хаяа нэг амралтын өдрөөрөө одоо ариуна найзынхаа ээж автаа нь уулзахаар явдаг байсан. За, ерөнхийдөө цаг хугацааг 3 жил өнгөрч байгаа. Нэг өдөр одоо ариуна охиноос дуудлага ирнэ санаа охин лөө. За найзаа ингээд хоёулаа уулзах хэрэг байна. Чамтай ингээд юм ярилцмаар байна гэд. Мэдээж хоёр найз маань уулзж байгаа. Ариуна охин ингээд те хин ч харсан аягүй гоё оюутан. Гоё ингээд ноутбук тэрвэрсэн, цүнх мөнгө гоё үрцэн, гоё хувцалцсан, нүур ам хөмөр хөөрхөн буудцсан. Санаа охины хувьд болохоор ингээд өдрийн 10 хэдэн цаг ингээд үйлдвэрт ажиллаж чинь тэр айрс марсандаа ч юм авахгүй, өөртөө ч хувц авахгүй бүр мөнгийг бүр яасан гэж барьдаг хүүхдээсэн байхгүй. Тэгж жагаад одоо тэр хоёр маань гол ярианд орж байгаа. Ариуна охин одоо санаа охинтой ярилцах зүйл нэг гэсэн штэ. Гол ярианд ортлол ариуна санаагаас ингэж мөнгө зээлхийг хүссэн. Найз нь ингээд ганцаараа амьдрмаар байна. Ээж автаа таарахгүй байна. Тэгээд найзтай ингээд боломжоор мөнгө зээлчээч. Найз нь нэх удаахгүй өгчнө гэд. Тэгээд цаанаа бол хэдий зээлэх юм гэдгсэн чинь ариуна надад яг 10 сая вон зээлчих гэдэг. Тухайн үед одоо ингээд 10 сая вон чинь аягүй их мөнгө байхгүй юу? Тухайн үед бол нэлээд том мөнгө гэсэн байгаа. За тэгэнгүүт санаа охин бол яах гэж байгаа, ийх гэж байгаа, хизээ өгөх юм тэр ямар ч асуулт асуухгүйгээр за найзтай ингээд дансны дугаараа бичээд өгчөө. Найз ингээ маргааш ингээд банк онгохоор хийгээд өгөө гэдэг. За энэ дээрээс ариуна охин шууд бодон заяа. Манай санаа найз ямар мундаг юм бэ те? Ингээд 10 сая воныг ингээд юу ч ингээд асууж шалгаахгүй ингээд өгч чинь гэд баш мундаг их мөнгөтэй болсон байна гэж бодож байгаа. За тэгэнгүүт дээрээс нь санаа охин ингэж хэлсэн заяа. Чи наатахаа ингээд бүр ингээд амар хурдан төлөх гээд шаардлага байхгүй. Бараг төлөхгүй байсан ч болно. Яагаад тэгэхээр би өвчнөө олон жил танаа ээж аав хоёроор тижээлгэж хамтаа хамт ингээд танаа гэрт амьдарч байсан учраас наад мөнгө надад өгөхгүйсэн ч болно. Эсвэл ингээд цаашдаа боломжоор удаа өгөө гэдэг яг тийм ярьдаг байхгүй. Яг тийм ярьдаг байхгүй. Энэ дээр ариуна охины бодсон юм бол 10 сая воныг энэ хүүхэд ингээд мөнгө гэж бодохгүй байгаа юм байна да. Айгүйх мөнгөтэй болсон юм байна гэсэн ойлголол авчтээ. За тэгэл ерөнхийдөө өдрөө оног бол тэгэл яг л энгийн хിവэрээ үргэлжилдэг. За нэг өдөр бол санаа охин ажиллаа хийж явах хэвцээ ингээд тэнгэр мингэр газартаагаа нийлээд ингээ ухаалтаад ундаг. За тэгээд мэдээж ажиллагааны газрын хүмүүс чинь мэдээж төргөн тусламжлуудаа явуулна шүү дээ. Тэгээ санаа охин ингээд ухаарсан чинь ингээд баахан туслан залгуулсан имлэг твтэж байгаа байхгүй. Тэгээ босч ирээд хөөе би ингээд имчилгээ авъя гэж юм бол юу ч яриаггүй. Тэгээд ингээд би энэ имлэгийг чинь тооцоо моцох хийх надад мөнгө юу ч байхгүй энэ төр гэсэн юм ярьсан чинь сувилагч нь болохоор зүгээрээ танаа ингээд ажлын газрын чинь захирал ингээд бүх тооцоог нь хийгээ явуулсан болохоор жоохон амарч байгаад яваа гэд. Яг ийм хэмжээнд ингээд мөнгийг амар хадгалдаг хүн байсан байхгүй. Өөртөө ч юу ч зардаггүй. Ариуна одоо санаа охины одоо хэлж байгаагаар ингээд би 23 нас хүртлээр би нүүрэндээ юу ч төрөж үзээгүй. Өөртөө ингээд гоё тэ нүүрний будаг авчи да нэг алхицгаан өмсчмөр авчи да юу ч тийм байж байгаагүй. За тэгээ эмнэлээсээ гаруугүй ажилдаа ингээд буцаад орно гэсэн чинь захирал нь бол үгүй. Чи дахиад нилээн жоохон амарчгаа тэгээд чамаа угаасаа ингээд үйлдвэрлэл очисон чамаг ажил руу ч оруулахгүй тийм болохоор жоохон амарч байгаад ингээд ажилдаа ороо гэж хэлээд ерөнхийдөө тодорхой хэмжээний мөнгө өгдөг. За чи над тунгаараа гоё амттай шимттэй юм авч идээд өөртөө гоё хувц аваад жоохон амарчгаа. Ягаад тэгэхээр тэр үйлдвэрт ингээд санаа охин бүр амар олон жил бүр ингээд хүн болгон санааг мэддэг заяа. Энэ бүр яаж ингэж ажилладаг байна. Энэ одоо яг амьдралд нь юу тохиолдсон болоод ийм амар одоо мөнгө ингэж юм хэрэгтэй байгаа юм бол тоо гэж амар тэр тал дээр ингээд ажилтнууд бүгд ярьдаг учраас санаа охиныг танихгүй юм байдаггүй тэр үйлдвэр дотор. Тэгээ тэр өдөр ингээд санаа охин захиралтаа ярьж явахгүй захирал нь за чи ингээд яг ийм их мөнгөөр яах гэж байгаа. Яг яагаад ингэж амар хичээнгүй ажилтдаг талаар ингээд ярьсан чи санаа охин. Би зүгээр л амар их мөнгөтэй олмоор байна. Амар их мөнгөтэй хүмүүс л эрх чөлөөтэй хүнд дээрлэхгүйгээр ингээд 50 амгалан амьдарч чаддаг. Би ч нэг тийм амьдралаар амьдарч үзмээр байна. Тэгээл би ингэж амар хичээнгүй ажилтдаг гэд захиралтай хэлдэг байхгүй. За тэгээ захирал нь болохоор окей тэгээ амарч байгаа ямар ч ажилтаа ор гэд ингээд тухай өдөр бол өнгөрдөг юм. За цаг хугацаа бол нэг хэдэн хоног бол өнгөрсөн. Тэгээд тэгсэн чинь захирлаас нь санаа охиныг дуудаж байна гэд дуудуулдаг. Тэгээд санаа охин очиод уулзсан чинь за ингээд миний ингээд айгуу тийм хуурай сайн ингээд дүү маань гэдэм аа. Машины тийм хуучин машины тийм одоо change тэгээд чи ингээд доор нь ороод машин шин зараад энэ тэрэ гэд
энд ажиллаж үзүүл яаж байна. Залуу хүн ингээд те үйлдвэр тийм хэцүү нөхцөл байдал тэзээ хүртэл ажиллах гээд байгаа юм бэ. Тийм болохоор жоохон бие амраа ботсон юм ажил хийгээд үзүүл ямар байна. Мэдээж чи ингэж амар хичээнгүй ажилтдаг тэнд очиодсантай адилхан хичээнгүй байх болохоор чи нэг яваад үзээч гээд. Тэгээ захирал нь бол ингээд ариуна охиныг арай нэг тийм аятайхан гоё ажилд ингээд зуршлаад өгч байгаа байхгүй юу. А гэхдээ мэдээж санаа охин бол ажилдаа амар сайн байсан. Шинэ ажилдаа ороод. Гэхдээ өөрт нь ингээд тохирохгүй мэрэгжил гэж байгаа шүү дээ. Тэгээ машиныг зарж борлуулна гэдэг чинь тодорхой хэмжээний хил амны баялаг ингээд найраа хөөрөө ингээд байгаа шүү дээ. Санаа охины хувьд болохоор тийм одоо мэдрэмж айгу тийм ховор тийм багасаа тийм номэ дуугүй хөхтэйсэн болохоор тийм ерөөсө болж өгөхгүй байсан. Тийм болохоор ингээд бичиг баримт ингээд машин шин наашин цаашин зөөх мөх тал дээр л ингэж нэлээ хөдөлж исэн. За тэгээд тэндээ ерөнхийдөө 4 жил ажилладаг. Тэгж тэгж жагаад одоо тэр машиныхын ченж хүн одоо би ингээд ажиллаа болж байгаа. Тэгээд ингээд цаашдаа нэг өөр хүн ажиллуулна. Тэгээд би ингээд чамайг ингээд бүр ингээд өөр тийш явуулахад амар хайран байгаа болохоор би чамайг амар сайн дүү таа ингээд танилцуулж өгөө. Имхтэй. Тэгээд имхтэй дүү таа танилцуулж өгөх болохоор ингээд тэнд очиод ингээд ажиллаад үзье гэдэг нэг тийм бас санал тавьдаг. Тэр одоо санал нь ариуна охины амьдралыг амар гоё болгосон. Яасан гэхээр одоо нөгөө хуучин машины change тэр залуугийн холбож гисэн тэр эмхтэй дүүн гэдэг байгаа хүүхэн бол амар амбицтай ингээд бүр амар гоё хүүхэн байсан ингээд гал дүрлцсэн ингээл бүх юмыг чадна болгоно яг тэр тийм үний ингээд доор очсон санаа охин бол ингээд тэр хүнээс үлгэрлээд юм сурж байгаа байхгүй. А хүнтэй ингэж харьцах хэрэгтэй юм байна. Хүнийг ингэж одоо өдөрдох хэрэгтэй юм байна, ярилцах хэрэгтэй юм байна гэдэг тал дээр нэлээх юм сураал. Тэр хүүхний доорчонд ерөнхийдөө баг 2 жил ажилласан. Тэгэхээр одоо насны хувьд гэх юм бол баг 30 хүрж исэн гэсэн үг санаа охин. За тэгэж явсаар агаад санаа охин бол өөртөө ингээд шууд бэлэн мөнгөөр гэд бэлэн мөнгөөгөөд өөртөө ингээд байр авчих хэмжээний мөнгөтэй болсон байсан. Мэдээж ийм гоё тийм баярт мэдэгээ хамгийн сайн найз болох ариуна найзтайгаа хуваалцах хүсэн тийм үү. За ариуна найзтай хэлж байгаа. Тэгээ найз нь ингээд гоё байр авч байгаа. Энд ингээд өстө нэрээ өнгөрсөн хугацаанд амар хичээсний үр дүн гарч ийна гэхэд бол ариун охин жоохон энэ ингээд надаас арай л илүү хол тосроод байна уу да. Миний дор байх хэвээр хүүхэд. Яг тиймэрхүү юм маягтай бодож исэн боловч ингээд ёо ямар мундаг юм бэ миний найзтай мундаг өстой мундаг байна баяр үрий. Ингээд хамгийн анхны нэг жоохон ингээд одоо атгаархал атгах ингээд санаа нь гарч ирж байгаа байхгүй. За тэгж жагаад санаа охин бол ажиллаа хийсэрлээс өөр ингэсэн байртай болцсон. Угаасаа машины компанид ажилладаг юм чи машинтай. Тэгж явж жагаад найз залуутай болдог. Санаагийн найз залуугийн хувьд ямар ажил хийдэг хүн бэ гэхээр тэр компани хамгийн том захирлынх нь баг хүү гэсэн үг байхгүй. Нилээн бас боломжийн айл хүүхэд байгаа ч тийм. За тэгээ ерөнхийдөө энэ хоёр маань нилээн удаа үерхэд ингээд ерөнхийдөө бараг ингээд 20 мурмаа хийх дээрээ тулаад 25-нд ингээд зарлагддаг. За хөөх юм санаа найз ариуна найзтай л очиж ярина штэ. Найз нь ингээд гоё найз залуутай болоод баг ингээ 20 ихээр болоод ингээ 25 ингээд тоглогдсон. Ингээд найз нь 20-ийнхаа урилгыг өгч гинөө. За тэгсэн чи ариуна найз нь миний найз ингээ өнгөрсөн хугацаанд хэр их хичээлээ дээр ингээд тэ өдөө хүртэл ингээд амралтын өдрөж яахгүй өөртөө ч наас юм байхгүй бүр ингээд өгтлээ ажиллаад одоо ингээд шууд нэг хүнтэй сун гэж юу гэдэг юм бэ гэж тэгсэн чинь санаа найз нь хүн нь амар сайн хүн дээрээс нь боломжийн ингээд битэр хамт байхтай гоё жаргалтай. Би ингээд хайр гэдэг зүйлийг хамгийн анхны удаа ингээд ийм хүнээс авч байгаа. Тийм болохоор би нүнтэй гэрлэхдээ нэг харамсахгүй гэдгсэн чинь чи ерөөдөө мөнгөтэй хүнтэй суух хэвээр санаад чи ингээд мөнгөтэй хүнтэй сууж л чи ингээд 50 амгалан гоё жаргалтай амьдарч чадна гэхэд бол санаа хэлж байгаа шүү дээ. Манай ингээд найз залуу энэ компани захирлыг тийм байрлагатай инээ тэрэг гэдгсэн чинь ариуна охины нүд нь бол ингээд шууд тий янз явж байна. Яа нэг иймэрхүү байрлал заа. Иймэрхүү байдал. За тэгээд ариуна охины хувьд бол яг их сургуулаа төгссөн. Тодорхой хэмжээний компанид ажиллаж байгаа. Санаа охины хувьд бол айл үжинээ ингээд хөлөө олцсон байр савтай, машин унаатай, мөнгө төгрөгтэй, дээрээс нь мөнгөтэй ингээд баг хүнтэй суухаар болцсон. Тэгээ ариуна охин ингээд санаа охинд хэлдэг байхгүй юу? Найзаа ингээд хоёулаа гоё чам хурмэхээс ч өмнө гоё ингээд ойрхон гоё кемпинг хий гоё ингээд баг насныхаа дурсамжийг дурсъя хамтаа тэрвэрлдэж унтдаг байсан чи гоё тэрвэрлдээд унтъя. Тэгээ мэдээж санаа охин бол өнгөрсөн хугацаанд нэг ш тийм өөртөө тийм жаргах өдөр хоног байгаагүй. Тийм болохоор санаа охины бол амар тийм гоё догтлолтой байсан. Би ингээд өөрийнхөө амьдралын хамгийн сайн найзтайгаа гоё хоногоор ингээд гоё амралтанд явах гэж 30-тай шүү дээ. Тэгтэл амьдралд нь тийм жаргалтай өдөр ишгэж байгаагүй байхгүй. Өдөр хоног товлоо тэр хоёр маань ингэж ойрхон газар кемпинг хийхээр явдаг.
Тэр нь одоо ингээ ямар хуу газар вэ гэхээр одоо ингээ Солонгосын ингээ том уулнуудын ингээ билээр ашиглаж байгаа ч юм уу, ашиглахгүй байгаа ч юм уу, эсвэл ашиглаж байгаа болцсон ч юм уу, ашиглах байгаа ч юм уу, тиймэрхүү хоосон байрууд аягүйх байдаг хгүй юу. Тэгээ тэр хоёр маань ингээд уулынхаа билээр гоё явж байгаа ерөнхийдөө нэг тийм хоосон байрыг ингэж одоо ийш орж хойлоо майхнаа засч унтъя. Ингээд гадаа майхнаа цаад унтчих юм бол хойлоо ингээд орой одоо уулын хүмүүсч байна. Дээрэс нь ингээд салхи шуурга мурж байгаа хэцүү байж магадгүй. Хойлоо ийш ороод унтчих юм бол арай 50 байх байхаа гэд ариун охин ингэж төлөвлөдөг хгүй. Би 6 давхар барилгын 3 давхарт нь ингээд майхнаа засдаг. Тэгээ шүнжэнгөө ингээл гой хамтдаа юм яриад ингээл үнэхээр жаргалтай байсан баг насны дурсамжаа яриад ерөнхийдөө 2 пи уудаг. Тэгээд маргааш нь ч гэсэндээ эртхэн босоод ингээд дахиад уул руугаа гарна гэсэн төлөвлөгөөтэйсэн болохоор ойр зүрийн юм хийж идчихэл ингээд хоёлаа унтдаг байхгүй юу. За санаа охин бол энийг зүүдэлдэг. Ингээд алхаа явжсэн чинь нэг эмгэн ингээд замд нь хөдлөхгүй ийшлэнгүүтэл ийшлээл тийшлэнгүүтэл тийшлээд ингээд дагаад ингээд хөдлөөдсэн. Тэгээд юм та яагаад байгаа юм бэ гэдгсэн чи имээ ингээд санаа охин нөөрлөө ингээд бүр ингээд зогсоод айлтгүй ингээд алгадаад байна гэж зүтлээд тэгээд мэдээж толгой нь өвдөж байгаа шүү дээ ингээд алгадуулаад тахлаар тэг ингээд сэрсэн чинь майхан нь бөөн утаа унаар дээрэс нэг амьсгалах ямар ч боломж авахгүй бүр толгой нь задрахж байгаа юм шиг өвдөд ингээд сэрдэг байхгүй. Тэгээд ингээд майхнаа онгоолгоод ингээд гараа авсан чинь ариун найз нь ингээд шатны тэнд ингээд зогсцоо харж идэг байхгүй. Хүү найз нэг яг 0 орчоод ирэхийн оронд юу болчих вэ хэвээр нэрээ их дээвэр лүү гарч агаар амьсгал хийгээд нөгөө санаагч нь гарын атгаж яваа 6 давхар ингээд дээвэр лүү гардаг байхгүй. Тэгээд тэгсэн чинь ариун охин сая манай барилга дотор ингээд чи бит хоёроос өөр хүн байгаа юм шиг байна. Би сая 0 орчооднаас ингээд дээш алхаж байхдаа ингээд сонссон байхгүй гэд ийм хэлдэг байхгүй. Тэгээд миний түр ингээд толгоогоо амраагааж байгаа амьсгалч гингүүтэй дээвэр дээр нүлтэйгээд өөрөө ингээд дотгошоо оронгуудаа гадна дотроос нэг хаалганд чойрлждаг байхгүй. За тухайн үед чи ингээд те шүн хөдөө тэгээ дээрэс нь тийм намрын уйлрал хүүтэн үүрээр амар хүүтэн. За тэгээ санаа охин ингээд арайг нэг юм ухаа ороод арайгаагүй болж байгаа орох гэсэн чи хаалган чойжтэй. Тэгээ ингээд нүдээд өө ариунаа гэнүүдэд хаалга онгоолгож өгөхгүй. Тэгээд ингээд шүнжэнгөө ингээд чичрээд ингээд хончиж байгаа. Тэгээ өглөө ингээд нар мар гарсан. Тэгээ жоохон гэгөө ороод харсан чи дээвэр дээр одоо нөгөө нэг ногооны тийм хушлогнууд байдаг. Тийм хушлогнууд байсан газар. Тэгээ тэр ингээд нөмрөөд ингээд хөрх амтны чичрээ сууж идэх байхгүй юу. Тэгээ ариун охин бол ерөөсөө хаалга онгоолгож өгөөгүй. Тэгээ санаа охинууд бол ингээд бүр амар санаа зовж байгаа шүү дээ. Яна ингээд өөрхөн амтан байх шиг байна гэдсэн ямар нэг юм болоод ингээд хэрэг муугаар ирэхч хуяач уу гэл ингээд амар шаналаад ингээд байжсэн. За тэгээ бүр болохгүй бол ингээд тэр хэд уутнуудыг ингээд туршлагануудыг ингээд ууж чадааш бууя. Жохон хүлээж аваа буухгүй бол ариунаас санаа зовоод байна. Би чинь байдлаараа жохон удах юм бол хөлдөөд өгчих магадлалтай юм байна гэд. Тэгээ нөгөө нэг уутнуудаа холбоод буугангууд 4 давхрын цонхоор ингээд санаа охин явж ордог байхгүй. Тэгээ доошоо буугаад ингээд харсан чинь ариун охин ингээд пүүгийн дотор ингээд хөвтчихсэн зүгээр унтаачгүй. Тэгээ босч хүүе ариунаа чи хаалга яага онгоолгож өгөхгүй юм бэ? Яна зүгээр найс нь бүр амар санаа зовлоо штэ гэдгсэн чинь ариун охины хувьд бол ингээд хизээж харахыг хүсээгүй зүйлээ харж байгаа юм шиг ингээд амар харцсан ингээд гаргаад чи ямар амар бүх амьтаа юм бэ? Би чамайг амьдралынхаа туршид харахыг ерөөсө хүсэхгүй байна. Чи яага өгөхгүй байгаа юм би чамайг аална гэдэг. Тэр өдөр ингээд юм хийж идэж мэдчихсэн учраас хутга бол байсан. Хутга бариад санаа охин илүү дайрдаг байхгүй. Тэгээ санаа охин чиг шүнжэнгөө гадаа ингээд чичрээ онцсон ингээд ямар ч хүч байхгүй. Ариун охины хувьд дулаахан газар ингээд чивтэж байгаа л хүчтэй байгаа шүү дээ. Тэгээ санаа охин бол бодож байгаа. За би эндээс зүхтааж л гардгүн бол угаасаа ариунагийн гарт хөх юм байна. Тэгээ хам хүчээрээ ноцолтой зодолтоод ингээд хам хүчээрээ цухтаагаад одоо тэр санаа охиныг бурхан тэнгэр ивэснэ эсвэл үнэхээр л тийм бие мах бодийн хувьд бол тийм хүчтэй байсан уу? Хам хурдаараа гүйсээр агаад ямар ч ариун аян гараас бол мултарч чаддаг. Гүйж явсаар байгаа замд нэг машинтаа таарад ингээд уцаараа ингээд ганц яриулж чагээд. Тэгээ өөрийнхөө нөгөө сүү залуурууд залгаад ингээд. Тэгээ санаа чинь ингээд бөө уйлаа майлан болол найз залуугаа залгаад намайг одоо ингээд ирээд аваа би ингээд юм чи ярих чадвар тэнгэл алга ингээд газ энд ирээд аваа. Тэгээ найз нь бол мэдээд нэг удаач хөөшчихөж байгаа. За юу бас яасан гэхэд бол санаа охин бол хөтлөө уйлал бүр амар хэцүү ингээд тайвширч чадахгүй. Одоо тэгээ арайгч тийм тайвшрал юу болсон яасан талаараа ингээд найзлуудаа ярьж байгаа шүү. Ингээд ариуна намайг ингээд тэгээд би ингээд арайгч нэм цухтаалаа гэд. За тэнгууд найзлан за чи машин дотор суужээ гэд. Нөгөө нэг залуу чинь өөрөө алхаад тэр хоосон байсан барилга руу явдаг хгүй. Тэгээ тэр хугацаанд бол мэдээж ариуна охин бол цухтаал алгуулсан ба штэ. Тэгээ байхгүй. Одоо санаа охины хувьд бол ариунагийн гэр бүлийг нь ч мэднэ, ажиллаж байгаа ажлын газрыг нь ч мэднэ те.
Тэг ингээд утсаа өрөөсөө авахгүй, яаж ч мессеж бичсэн бичихгүй. Санаа хүн бол ингээд өөрийнх нь амьдралын туршид байсан ганцхан найз байсан болохоор ингээд шалтгааныг сонсомоор байсан болохоор цагдаад ерөөсө дуудлага бол хийхгүй байсан. Би юу ч гэсэн өөрийнх нь амаар яг яагаад надад ийм үйлдэл гаргасныг би сонсомоор байна. Тийм болохоор одоохондоо цагдаад мэдээд яах юм бэ гэдэг ингээд найзлуудгаа ярилцдаг байхгүй. За тэг гэрлэн ингээ хайгаа очсон ч юм байхгүй, ажил дээр нь очсон байхгүй. Ерөнхийдөө ингээд ямар ч холбоо сүлбээгүй байжгаад нэг сар болтыг. Тэгээ одоо тэр санаагийн найзлууд чинь нэлээ мөнгөтэй айлын нэлээ баяа айл өгтэй. Тухайн үед бол нэг тийм хүн айдаг хүмүүст хэдэн төгрөг өгчөд тэгэл орхны хайгаад олцдог байсан үе байхгүй. Тэгэд олдог ариун охиныг. За тэгсэн чинь санаа охин маань өөрөө айцсан. Би одоо ариун найзынхаа ингээ царайг харж чадахгүй найгаад байна. Ингээд зөрөг хүрхгүй байна. Чи очиод уулзчаад ирэх. Хэрвээ ингээд яг үнэхэрийн яг яагаад тийм зан гаргасан, яагаад ийм үйлдэл хийсэн гэдэг талаар үннээ ингээд хэлэх юм бол цагдаад өгөхгүй. Хэрвээ ингээд худлаа юм яриад энэ тэргээд ах юм бол цагдаад өгөө гэсэн тийм тохиролцоотой найзлын явдаг байхгүй. Тэгээ мэдээж ингээд найзлууч ярьж байгаа шүү дээ. Яагаад ийм зан гаргах болсон ингээд хүнийг алах гэж яагаад ингээд завдсан чиний хамгийн сайн найзтайг ярилцаад бол багасаа л санаа бол ингээд миний дор байсан. За би ингээд сул дорой байх үедээ ингээд хэцүү байгаа үедээ би санааг харж ингэж хүчээ цэнгэлдэг байсан. Санааг харж ингээд би ингээд сайн явж байгаа юм биш үү? Би ингээд мундаг байгаа юм биш үү? Би гоё байгаа юм биш үү гэдгийг мэдэрдэг байсан. Энэ байдлыг би зүгээр л ийм л байгаасаа гэж хүсдэг байсан боловч нэг л мэтгэд санаа ингээд надаас илүү гараад одоо бүр ингээд бүх зүйл ингээд санаагийн талд ажил төрөлтэй ингээд гоё мөнгөтэй найзлуудаа дээрэс нь ингээд машин тэрэг байр савтай мөнгөтэй ерөөс ингээд миний ингээд хүсчихсэн санаа бол биш болсон. Тийм болохоор надаас илүү надад хэрэггүй. Тэгээ би санааг харах тусам ингээд алмаар санагдсан. Нэг ийм яриа өгдөг байхгүй юу? Яг ингээд харахад бол амар хоёр сайн найз ингээд тий. Нэг нь бол яг амар баяа айлын багаас ингээд өссөн. Нөгөөт нь бол жоохон хэцүү байжгаад амар том болцсон. Одоо тэгээ тухайн үеийн санаа гэдэг байгаа хүн болохоор 67 настай. Тэгээд амар том машины компани захирал маш мундаг явж байгаа юм хтөө. Тэгээд ариуна гэдэг охид хааны юу явдаг бол хинч мэдэхгүй. Одоо багтаа ингээд тулгарч ирсэн амар том юм яриаг бол ярьж өгсөн. Тэгээ би ингээд сонсчоод ингээд амар сэтгэл санаагаар амар унсан. Хүн ягаад гой сайн явж болохгүй гэж те. Дээрэс нь өчнөө олон жил найзлсан найз маань тийм их аратан байсан байх гэж. За тэгээд өнөөдрийн маань бичлэгээр нэг иймэрхүү юм ярьлаа. Тэгээд та нар сонсоод үзэл бодлоо бас чөлөөтэй илэрхийлээрэй. Тэгээд эцэст нь гэж хэлэхэд хүний гоё найз байж сураарай. Хүний сайн найз байж сураарай. Найз гэдэг зүйл нь шүү дээ. Хүний амьдралд амар гоё өнгө нэмж өгдөг заяа. Би бол ингээд айгүй олон найзтай хүн. Тэгээ би бүх найзуудтай хайртай, тэднээс надад хайртай. Тийм тэгээ хорвоодрын ариуна митийн иймэрхүү охтууд бол ер нь дэлхийд ганц л байсан, тэр нь энэ л байсан байх гэж найдаа. Тэгээ цааштай гоё нөхөрлөөд аз жаргалтай гоё дурсамж бүтээцгээгээрэй. За тэгээд удахгүй дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Ариун санаа байла. Баяртай.